За энэ цаг үйлс 18 дугаар бүлэг 18-аас 28 хүртэл хамт уншиж эндээс эзний нэгүслийг авахыг хүсэж байна. За өмнөх цаг дээрээ 18 дугаар бүлэг 1-ээс 17 хүртэл хамт сурсан байгаа. Эрч Паул 2 дугаар семинарын дээр яваад Коринт хотод очоод үйлсний тухай бид хамт сурсан байгаа. За үргэлжлүүлээ. Эрч Паул маань 2 дугаар семинарын айлдалыг үргэлжлүүлж байгаа. Коринт цуглааны хүмүүстэй нэг жил хагас хамт байсан. Тэгээд дараа өөр тийш явах цаган болоод эзэн Эрч Паулыг уулзтаад Коринт цуглааны хүмүүсээс салаад Прискилла, Акула энэ хоёрыг аваад Сири газар руу явсан байгаа. За энд Прискилла, Акула Эрч Паултай хамт сайн мэдэнд явсан гэсэн зүйл маань том утга учиртай юм. Прискилла, Акула Эрч Паулаас сайн мэдээ сонссон. Майхан байрх ажил хамт хийнгээ сайн мэдээ сонссон шүү дээ. Тэгээд сайн мэдээ сонсоод удаагүй байсан харни түүний итгэл маань хурдан уссан юм шиг байна. Тэгээд Эрч Паултай хамт Чаша, Сири тэгээд Чаша сайн мэдэнд явахаараа шийдсэн юм чинь. Ажлаа хажууд тийш орхиод эзэнд эмдэрлээ зориулах илгээлтийн ажил хийхээр шийдсэн болохоор энэ нь маш онцгой зүйл гээд хэлэх болно. Арын сүнсний тослоготой хүмүүстэй хамт үйлчлэх нь маш ёроол юм. Прискилла, Акула маань ийм ёроолыг амссан шүү дээ. Эрч Паул гэсэн Прискилла, Акулаг зүгээр сайн мэдээ тараагаад өнгөрөөгүй тэдний итгэлийг босгож тэдний Есүсийн дагалдагч болгохын тулд хичээж мөн Бурханы дуудлага, Бурханы альсны хараа хүртэл хуваалцаа Тэмбэрийн агийн хан болгож хамт үйлчлэхээр шийдсэн нь маш чүп байсан юм. Бид эндээс Эрч Паулын үйлчлэлийн талаараа илүү сайн сурах болно. Эрч Паул нь дагалдагчдыг босгох талаараа маш анхаарал хандуулсан байна. Есүс бидэнд гэрээс үгийг үтээсэн шүү дээ. Та нар бүгд бүх үндэс нүүдр рүү явж сайн мэрэ тарааж дагалдагчдыг босгохтун гэж хэлсэн байна. Би та нарыг заасан бүх зүйлийг сахин билүүлэхин тул тэдэнд заа гэж хэлсэн шүү дээ. Эрч Паул маань Есүс Христийн гэрээс үгийн дагуу сайн мэрэ тарааж тэдний дагалдагч болгохын тулд хичээж тэгээд дагалдагч болгосны дараа хамтдаа сайн мэрэнд үйлчлэхин тул тэдний дуудсан юм. Тэгээд уриад хамтдаа үйлчлэсэн шүү дээ. Энэ маш зүг байсан юм. Бидний үйлчлэлч гэсэн ийм байх хэрэгтэй. Бид сайн мэдээ тарааж, дараа тэдний дагалдагч болгосны дараа тэдэнтэй хамт эзэнд үйлчлэх хэрэгтэй. Нэг багийг бүрдүүлээ хамтдаа үйлчлэх хэрэгтэй шүү дээ. За, Паул маань Кенхрейд байхдаа тангараа сахиж үсээ ахуулсан гэж хэлсэн. Кенхрей гэсэн хот маань Коринт хотоос 10 км зайтай газард байгаа нэг бомт юм. Дундад тэнгис нэг бомт шүү тий. Тунгаан үед зам тэврийн хувьд маш чухал газар байсан юм. Энэ хотод Бэбэ гэдэг эмэгтэй үйлчлэгч байсан. Эрч Паул Коринт хотод байхдаа тэр хүнд сайн мэрэ тараасан юм шиг санагдаж байна. Тэгээд Бэбэ гэсэн хүн маань Кенхрей хотод гэрийн чуулганы тарж чуулганы ахлагчаараа үйлчсэн байна. Үүний талаараа Ромын 16:1-2 дээрээ бичсэн шүү дээ. Тэгээд Ром руу явуулсан цахиаг Бэбэ гэдэг үйлчлэгч Ром руу аваад явсан юм. Эрч Паул Кенхрейд үсээ ахуулсан шалтгаан нь Назир тангараг хийсэн учраас юм. Эрч Паул Коринт хотод байхдаа эзэнд үйлчлэхдээ ямар нэгэн тангараг эзэнд хийсэн юм шиг байгаа. Яг юуны талаараа тангараг хийсэн бэ? Тэрийг сайн мэдэхгүй. Ямар ч сан эзэнд ямар нэгэн зүйл амарсан юм шиг байна. Эзэн надад тусалж өгөөч. Та надад тусдах юм бол энийг биелүүлэх юм бол би танд ингэж амлнаа гэд нэг нь амлалт хийсэн юм шиг байна. Тэгээд тэр зүйл маань биелсэн болохоор Кенхрейд очоод үсээ ахуулаад Назирын тангараг зүйлийг бүрэн дуусгаж байна. Энийн тойлд 6 дугаар бүлэг 2-21 хүртэл бичгдсэн зүйлийн тагу хийсэн байна. За эндээс бид сонирхолтой зүйл маань юу вэ гэхээр Эрч Паул итгэгч болсон ч гэсэн юудэ хуулийг заншдаг дагаасан гэсэн зүйл юм аа. Паул өөрөө би юудэ итгэгч байна гэж боддог байсан. Түүний тухай 2-р Коринт 11:22 дээр бичсэн байна. Мөн Эрч Паул маань би бол Парисеучуудын Парисей хүн байна гэж хэлдэг байсан.
Арисей хүн гэх юм бол муухай хүмүүс биш үү те. Уг нь арисей хүн гэх юм бол бусад хүнээс илүү эзний үгийг сахилдаг, эзний үгийг судалдаг, эзний үгийг жаадаг хүмүүс байсан. Харин Бурханы нэгүслийг хайж, хоёр нүр гаргаад үннийг дагаагүй шашлаг мягаар дагах нь буруу байгаа байхгүй юу? Тийм учраас Есүс арисейчуудыг жимлсэн нь ийм утга учиртай. Уг нь арисейчуудыг хайрдаг байсан. Арисейчууд таса ямар нэгэн зүйлийг хүсдэг байсан. Та нар бол юдэ хүмүүс нь багш нар байх болохоор юдэчүүдийг зүв замаараа чигдүүлэх хэрэгтэй гэсэн ямар нэгэн найдвар байсан харин паризейчууд маань тэгээгүй байсан болохоор Есүс паризейчуудыг жимлсэн байгаагүй. Тийм болохоор Илж Паул маань юдэ юс заншлыг ядангай хуучин гэр дээр бичгдсэн зүйлийг сайддаг байсан бөгөөд би бол паризейчуудын тун паризей хүн гэдэг хэлсэн бинэ. За эндээс бид юу сурах боломжтой вэ? Би итгэгч гээд хуучин гэрэнд байгаа бүх зүйлийг үгүйс гэх нь буруу байна гэдгийг бид сурах болно. Би хуучин гэрээ мөн эзэн бидэнд өгсөн эзний амлаг тиймээ хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Тэр хуучин гэр дээр байгаа бүх зүйлийг бид хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. Хуйлаараа бид аврагдаж чадахгүй харин хуйлыг эмдэрдэг сахин тул хичээх нь Бурж илвэж байна. Хуучин гэрээнд гарч байгаа баярууд байна штэ. Дээгүр өнгөрөх баяр ч юм уу, ямар нэгэн майхны баяр ч юм уу, том гэмшилтийн баяр ч юм уу, эсгээгүй талны баяр ч юм уу, пентакост баяр ч юм уу, энэ баяруудыг бид сахих нь бур биш гэсэн үг шүү дээ. За дараа Илж Паул маань Эфес хотод очсон байгаа. Уг нь Илж Паул Эфес руу явахыг хүссэн шүү дээ. Таадра санжино. 2 дугаар Сэмбэрийн айлдал эхлээд Калдаалд газард очоо. Тэгээ дараа Мусия отогийн Истанбул хотын өмнөд зүгт байгаа Буруса хот байгаа газар байхгүй. Тийсээ очоод дараа Чаша Эфес руу явхийг хүссэн. Эфес газар маань тунгай үеийн баг Ази байсан шүү дээ. Харин арын сүнс түүний замыг хаасан бөгөөд үчигдэлээр дамжуулаад Европ руу Илж Паулыг дуудсан. Тэгээд Европ руу яваад Филиппо, Тесалоника, Береа, дараа Афин, дараа Коринтод үйлчсэн шүү дээ. Одоо Коринт үйлчлэл дуусаад уг нь Олцхийг үзсэн Эфес руу явсан байна. Тэр газард очоод синагогт очоод юдэчуудтай ярьддаг байлаа. Гэхдээ хүмүүс маань Илж Паулыг хэлсэн. Та инд удаан хугацаагаар байж бидэнд эцний үг ярьж өгөөч гэдгүйсэн шүү дээ. Гэхдээ Илж Паул маань зөвшөөрөөгүй. Эфес хотоос гарсан шүү дээ. Сирийн Антиох руу буцаж явсан байна. Яг л арийн сүнс Илж Паул явар гэж хэлсэн учраас юм. Эндээс бид сурах боломжтой зүйл маань Илж Паулын дөгцөл байралыг хараагүй. Эзний дуу хоолой ил сонссон юм. Бурханы цагийн хуваарийн дагуу үйлчсэн шүү дээ. Бидний хувьд зүгээр махан биеийн ямар нэгэн дөхцөл байдлын дагуу үйлчлдэг. За, сайхан боломжтой гэх юм бол явдаг. Боломжгүй юм шиг санагдах гэх юм бол зогсдог. Сайхан дөхцөл байдал гэх юм бол явдаг. Үгүй юм шиг санагдах гэх юм бол явдаггүй. Харин Илж Паул маань тэгээгүй. Хизнээ хизөө байсан ч гэсэн эзний үгийг сонсоод яв гэж хэлэх юм бол явдаг байсан. Хизнээ сайхан дөхцөл байдал байсан ч гэсэн эзэн за энд байх хэрэггүй. Яваарэ. Дараа ирэх хэрэгтэй гэх юм бол зүгээр бүх зүйлийг орхиод явсан билээ. За хайртай хүмүүсээ бид нар ч гэсэн Бурханы хүслийг сайн мэдж, сайн мэдрэмжтэй болоод Бурханы хүслийн дагуу үйлдэх хүн болох хэрэгтэй тугай. Энэ маш чухал юм аа. Дараа Илж Паул маань Антиох хотод очсон байгаа. Антиох гэх юм бол Сирийн Антиох шүү дээ. Уг нь эргэгдсэн газар шүү дээ. Тэр газард хэсэг өгцөө байж бас чуулааны хүмүүстэй нөхөрлөөд эзэн хийсэн гайхамшигтэй зүйлийг хуваалчаад мөн амраад дараа Галаа бүргийн газар руу дахиад явсан байна. Ягаад явсан бэ? Дагалдагчдыг босгохын тулд юм. Дагалдагчдын итгэлийг батжуулахын тулд юм. Мөн тэдний дагалдагч болгохын тулд юм. Галаад гэсэн газар маань өнөөдрийн Түргийн яг гол газар юм. Түргийн нийсрэл Анкара мөн Анкарас тухайн урагшаа явах юм бол Коня гэсэн том хот байгаа. Ийм хэсэг газар маань
халдалт газар шүү дээ. Дараа Бүргия гэсэн газар руу явсан. Бүргия гэсэн газар маань галалт газараас баруун тишээ яг хажууд юм. Одоогийн хобид Апион Карахисар гэсэн муучин байгаа. Мөн Эски Шехер гэсэн муучин байгаа байхгүй юу? Одоо Түүргийн мужид байна. Ийм газар руу яваад дагалтчдын итгэлийг баталжуулаад дагалтчаараа тэднийг босгоцсон юм. Элч Паул маань байнга шин газарт очоод Семирэ тараагүй юм. Элч Паул маань юрийн очсон газарт дахин дахин очоод дагалтчдын итгэлийг баталжуулсныг бид харах болно. Элч Паул маань тэр газар руу 3 минутаа очсон байгаагүй. Семирэ тараагаад мөн дагалтчдыг босгох зүйлдэрэ маш анхаарлаа хандуулсныг бид сурах болно. Мэдээж бид Сэмэрэ дамжуулах хэрэгтэй. Гэхдээ зүгээр Сэмэрэ дамжуулаад орхих нь энэ ч биш байна. Сэмэрэ тараад хүнч байж болно. Мөн дараа тэдний итгэлийг баджуулах хүнч байж болно. Эзэн ингэж ажилладаг. Гэхдээ эзэн боломжийг өгөх юм бол Сэмэрэ тараасан хүнтэй би дахин дахин уулзаад тэдний итгэлийг баджуулах хин тул Есүсийн дагалдагч болох хүртэл тэдний сайн хончлох юм. Маш чухал. За, ингээд Элч Паулийн 2 дугаар Сэмэрийн аялал дууссаны тухай, мөн 3 дугаар Сэмэрийн аялал эхэлсэний тухай 18 дугаар бүлэг дээр ярьж байна. Хамгийн сүүлийн хэсэг маань 24-оос 28 ишрэлүүд юм. Аполло гэдэг хүний тухай, Аполло Эфес гэсэн хотод үйлчлсэний тухай ярьж байгаа юм а. Энэ нь дараа 19-р бүлэгт холбоот юм. Элч Паул дараа Эфес хотод дахин очисон байхгүй юу? Уг нь Эфес хотод очисон үед 2-р Сэмэрийн аялалын үед хүмүүс та жоохон энд байж. Тэгээд бидэнд үгийг хэлж өгөөч гэж хэлсэн арын Элч Паул маань эцнээс сонсоод эцний цаг биш гэд мэдээд за дараа ирнэ гэж хэлсэн шүү дээ. Тэгээд дараа 3-р Сэмэрийн аялалд Эфес хотод очоод үйлчлсэн шүү дээ. Тэр үйлчлсэн зүйлдээ холбоотой байхгүй юу? Тийм учраас Аполло Элч Паул нас өмнө Эфес газарт үйлчлсэний тухай 24-оос 28 дугаар ишрэл дээр тайлбарж байна. За, дахин хэлбэл Аполло Эфесд үйлчлэхдээ бүрэн төгс биш байсан гэсэн үг юм. Аполло гэдэг нь юудын хүн байсан? Александрия хүн байсан ч үгүй. Александрия гэх юм бол өнөөдрийн Египетийн нэг бонд хот байна. Ромын эцэг гүрний хувьд Ромын дараагийн том хот байсан. Хоёр дахь том хот байсан үг шүү дээ. Тухайн үед юдэчүүд энэ хотод маш олноор амьдэрсэн. Тэгээд та нар мэдж байгаа шиг 70 хүнээр орчуулсан библ гэж байхгүй юу? Тэр нь иври хэлээр бичгдсэн хуучин грек хэлээр орчуулсан библ шүү дээ. Ийм библийг орчуулсан газар маань Александрия хот юм. За, Аполло энэ Александрия хүн байсан. Энэ Аполло маань сэн ярддаг. Сургаалыг маш сэн ярддаг. Бас хүмүүстэй ярилцахдаа маш гоё гоё ярддаг. Библийг маш сэн мэддэг. Есүсийн тухай мэддэг хүн байсан. Харин харамсалтай зүйл маань Есүсийн тухай бүрэн сайн мдээгүй хэсэг хувийн мэдсэн шүү дээ. Дутуу мэдсэн гэсэн үг. Түүний мэдлэг нь дутуу байсан гэсэн үг. Тэгээд Аполло маань Йоханны баптизм ил мэдсэн. Тэмшээлийн баптизм ил мэдсэн гэсэн үг. Дахин хэлбэл Арийн сүнсний баптизмын тухай юроос мэддэггүй байсан. Есүс эмэд байхдаа юу гэж хэлсэн бэ? Би бол ус ба талаараа баптизм хүртнэ гэж хэлсэн шүү дээ. Арийн сүнсний баптизмын тухай Есүс заасан хадны Аполло маань зөвхөн тэмшээлийн баптизм. Дахин хэлбэл баптизм Йоханны баптизм ил мэдсэн шүү дээ. Тийм болохоор Бүрскила Акула түүнд Бурханы төгс сэмэрийг зааж өгсөн юм. Бүрскила Акула маань Коринт хотод Элч Паулд хамт ажиллангаа Бурханы сэмэрийг сонсоод дагалдагч болсон шүү дээ. Есүс итгээд удаагүй байсан. Харин Аполло төгс сэмэрийг зааж чадсан. Яаж ингэж зааж чадсан бэ гэхээр Элч Паулаараа дамжуулаад сэнг тасгаалжуулагдсан болохоор. Дагалдагчаараа төмилөгдсөн болохоор. Бүрскила Акула маань Есүст итгээд удаагүй байсан харин гэмшээлийн баптизмын тухай мэдсэн бөгөөд Арийн сүнсний баптизм хүртэл мэддэг байсан. Тэгээд Сэмэрэг Аполло сэн зааж өгсөн.
Бид ер нь Есүс Христийн тухай чөп мэдэх хэрэгтэй. Есүс бол Бурхан, Мешиа гэргийг өөр амсах хэрэгтэй. Зүгээр тоолгойг ором мэдэж болохгүй, амсах хэрэгтэй. Арийн сүнсээр дамжуулаад дахин төрөх хэрэгтэй гэсэн. Апол Прискила Акулаараа дамжуулаад сайн мэрэ сонсоод түүний итгэл маань илүү хүчтэй болсон. Тэгээд дараа Акая одоогийн хувьд Грек газар шүү дээ. Тэр газар руу яваад Есүс бол Христ хэмээн дамжуулж ирсэн байна. Уг нь Есүс бол Христ гээд Мешиа гээд мэдтгүй юм байна. Есүс бол Мешиа хэмээн гэрчлэнгээ юдэчуудтай ярилж байхдаа тэднийг ялсан шүү дээ. Бурхан Есүс Христийн дэгүслээрээ олон хүмүүс аврагдсан. Эзэм Аполло хэрэгэлсэн шүү дээ. Апол өөрчлөгдсөн. Хинээс болоод Пүрскила Акулаас болоо. За эндээс бид гаямшигтэй зүйлийг харж байна. Элч Паул, Апола, Пүрскила энэ хоёрыг босгосон чинь Акула, Пүрскила маань дараагийн хүмүүсийг босгодог. Энэ нь юу вэ? Дагалтагчдыг босгох зүйл. Итгэмжтэй хүмүүсийг, цаах чадвартай хүмүүсийг дагалтагч болгох хэрэгтэй гэсэн үг. Бурханы үгийг түнд даадаг хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Сайн мэдээг сайн мэдэх хэрэгтэй. Төгс сайн мэдээг төгс авралтыг сайн ухаарах хэрэгтэй. Түгүнээр тэр ярив. Бурхан Силас, Лука, Тимот, Прискила, Акула гэх мэт Эрч Паул хамт ажиллах хүмүүсийг бэлдэж өгсөн. Эрч Паул маань тэдэнтэй хамт үйлчсэн бөгөөд тэрийг дагалцаараа сайн босгосон юм. Тэгээд гаймшигт Эрч Паулын эргээд баг бий болсон шүү дээ. Бурхан хүмүүсийг холбооч өгдөг. Тэгхийн бол бид тэр хүмүүстэй хамт сайн үйлчлэх хэрэгтэй. Хамтран үйлчлэх хэрэгтэй. Хамтран үйлчлэхийг сурах хэрэгтэй. Зарим хүмүүсийг дагалтагцаараа босгож хамтран үйлчлэх хэрэгтэй. Эцэг ингээд жаст. Би одоо Турк Истанбулд үйлчлж байгаа. Одоо Марнада цуглаанд үйлчлж байгаа байхгүй. Энэ Марнада цуглаанд одоо суулган гэсний илгэрт эзэн гэрэгүүл байгаа. Энд ирээд танилцсан. Эзэн багаар үйлчлэрэгээ эзэн холбооч өгсөн. Тийм болохоор би тэдэнд хамт үйлчлэв. Мөн эзэн Монголоос илгэрт гэсэн миний шагнаар нэг гэрэгүүл гурав нь ганц би эмэгтэй чуудтай хамт үйлчлэв. Энэ Элч Паулын баг шиг одоо болж байгаа байхгүй. Ийм багаар ламжуулаад эзэн гаимшигтэй зүйл хийж байгаа. Цаашдаа илүү гаимшигтэй зүйл хийх болно хэмээн би итгэдэг. Аполло энэ хүнээр дамжуулаад би нэг зүйлийг сурч чадсан. Цуглаанд явж байгаа Есүст итгэж байгаа гэд Есүст сайн итгэдэг зүйл биш гэдгийг мэдж авсан. Ус ба арын сүнсээр дахин төрөх хэрэгтэй. Та Есүстэй яг уулзаж Есүс бол Христ аврагч эцэн хэмээн тунгарддаг, заадаг хүн болох болтугай. Есүс нэрээр ярьж байна.